За сайн уу манахан оддын ирээл дөрөлт дугаард Кардашианы гэр бүлийн талаар ярилцахаар шийдсэн байгаа. Мэдээж гадуур бол дандаа Кардашианы гэр бүл цуу яриагаар дүүрэн дандаа сенсацтай амьдрал хэтэрхий тансаг ийм ингээл янз бүрийн асуудлуудыг ярьдаг сөрөг талаас нь биш. Харин энэ гэр бүлээс бид нар юуг сурж авч болох юм? Энэ гэр бүлээс авах зүйл нь юу юм бэ гэдэг талаас нь би өнөөдрийн бичлэгийг хургийг гэж бодсон байгаа. Нэгдүгээр нь болохоор энэ гэр бүлийнхэн цаг үетэйгээ дандаа хөл нийлүүлж алхдаг. Keeping up the Kardashians гэдэг энэ нэвтрүүлэг reality show нь болохоор 2007 оны 10 сарын 14-нд анхны дугаараа цацаж байсан юм. За тэгээд энэ хүртэл 17 жилийн турш энэ гэр бүлийнхэн одоо хүртэл дандаа ярианы сэдв болдог, дандаа сенсацтай байдаг, амьдрал нь улам бүр цэцгэлж байгааг та нар харж байгаа. А өмсөж зүүж байгаа бүх зүйлс нь дандаа тренд болдог, маш гоё загварлаг хувцалдаг. Тэгээд гэр бүлэрээ загварын мэдрэмж маш өндөр. Ер нь бол бид нар Instagram дээрх зургуудыг хараад зурган дээр ингэж зогсож зураг даруулвал гоё харагдах юм. Үсээ ингэж янзвал гоё юм бэ. За ийм хувцсан дээр ийм гутал өмсвөл гоё юм бэ гэдэг юм. Энэ гэр бүлийнхэн маш тийм загварлаг учраас трендийг үүсгэж чаддаг. За тэгэхэд энэ гэр бүлээ суралцаж болох хоёр дахь зүйл нь яваа гэхээр Кардашианы гэр бүлийнх маш тийм гэр бүлсэг, амь нэгтэй, тэмдэглэлт өдрүүдээр ач холбогдол өгч гэр бүлээрээ дандаа уулзаж, халуун дотн уур амьсгалтай байж чаддаг. За тэгээд Крис Дженнер 6 хүүхэдтэй 13 арт зэтэй гэж байна. Крис Дженнер болохоор энэ гэр бүлийн яг бизнесийн талаас их юм хамгийн том менежер нөхгүй хамгийн ард талд нь байж байгаа. За ээж болох Крис Дженнер нь болохоор 1955 онд төрсэн. Энэ жил 69 настай. Тэсэр нэг тийм гоё харагдаж чадчих. А Крис Дженнерийн ээжийн ээж буюу оо имэн за Крист хэлдэг байсан юм л та. За миний охин хэрвээ чи хин нэгийг хондоохоор ч юм уу муухай үг хэлэх гээд байгаа бол тэр үгийг битгий бусдад хэлж бай. Зүгээр тэрийг залгич. Юусе хэлэх шаардлагагүй гэж хэлдэг байсан юм. За тэгээ Крис болохоор өөрө маш хөдөлмөрч, ажил хэрэгч, бүсгүй учраас өөрийнхөө хүүхдүүд болон ач зээнартаа зөв үлгэр дуурайл үзүүлэх үүднээс дандаа өөртөө маш их анхаардаг гэж аахгүй. А хэрэг ингээд өөрө ингээд залхуураал, удаал, тэ ингээд юу ч хийхгүй ингээд итгэхгүй байгаад хэмэл хүүхдүүд нь тэрнээс нь бас суралцсан учраас өөрө маш гоё хөдөлмөрт байж аж хүүхдүүд нь ч гэсэн хөдөлмөрлөж яг тэндээс нь суралцсан гэдэг тийм ойлголттой байдаг. Энэ гэр бүлийн менежер нь учраас хүүхэд болгоныхаа бизнест нь илүү тусалж дэмждэг, зааж зөвлөдөг. За тэгээ нэг жилийн өмнө Крис Дженнер нэг нэвтрүүлэгт ярилцлага өгсөн байсан. За тэрийг ингээ үзэхэд бол Крис хэлэхдээ за би хүүхдүүдийнхаа менежер хийдэг. Тэгээ ихэнх тохиолдолд одоо энэ менежерүүд ажиллаж байгаа ажлынхаа ихэвчлэн 20-25 за зарим тохиолдолд 30% нь бол авдаг. А би болохоор хүүхдүүдтэйгээ ажиллахдаа 10% нь бол авдаг гэж байгаа. Би яагаад 10% нь авдаг вэ гэхээр би маш их хөдөлмөрлөж байгаа. А хөдөлмөрийнхөө үр шимийг бол хүртэж байгаа гэж хэлсэн байдаг. За тэгээ комент хэсэг дээр хүмүүс тгсэн байсан л да. За яана ингээд ээж нь бэжэж одоо 10% нь аваадахтай яа гэмээ ингээд. А тэгтээ зарим одоо эрэг хүмүүс тэндээс юу гэж харсан бэ гэхээр энэ хүн чинь бас л хөдөлмөрлөж байгаа. За тэгээ Кардашианы гэр бүлээ суралцаж болох 3 дахь зүйл нь болохоор хөдөлмөрч цаан. Кардашианы гэр бүлийнхэн гişүүд одоо инстаграмаас ч гэдэг юм уу эсвэл ингээд томоохон брэндүүдтэй хамтарч ажиллаа гэд мэдээж ингээд маш их мөнгө ингээд тэндээ бол ингээд эргэлдэж байгаа штэ. Мөнгөний хэмжээ бол ингээд фул болцсон баа. А тэгтээ тэд нэр тэлээ гэд зогсдоггүй. За тэгээд энэ олж авсан нэр хүндээ бас ашиглаад бизнес тал дээр бас яаж ашиглах уу гэд гур бизнесүүдийг хийдэм билээ. За жишээ нь гэх юм бол Kylie Jenner болохоор Kylie Cosmetics, KHY гэд хувцсны брэндтэй болсон. Тэгээд хүүхдийн биеийн арьс ашиглахын зориулсан Kylie Baby гэж брэнд гаргасан. Үүнээс гадна Kylie 3-4 сарын өмнө бас нэг шинэ брэндтэй болсон. За энэ брэнд нь болохоор Sprinter гэдэг нэртэй vodka soda байхгүй юу. Цөлийн үед бол нилийн ингээд итгэвтэй ингээд уурхан инстаграмаар дамжуулаад ингээд сурчилж байсан. За дараагийн гишүүн болохоор Kendall Jenner. За тэгээ Kendall болохоор дэлхийн хамгийн өндөр орлоготой загвар өмсгчдийн нэг гэдгийг бол та нар мэдчихэж байгаа. За эндээс бол маш их орлогыг олж байгаа. Гэхдээ давхар ямар бизнес хийдэг вэ гэхээр 818 гэдэг Tequila-гийн бизнес эрхэлдэг. За сүүлд болохоор Kylie-гийн гаргасан Sprinter гэдэг тэр коктейлтэй collaboration хийгээд сурчлага хийжсэн тэр бүлгийг та нараар харсан баг. Тэгээд Courtney-гийн хувьд болохоор Lame гэдэг брэнд гаргасан. Энэ брэнд нь болохоор эрдэн чихрэн витамин гэх юм уу, стресс, нойр, арьсанд зориулсан гэх мэт ингээд төрөл төрлийн хүчлэгтэй юм гамис гаргадаг. За Khloe Kardashian-ийн хувьд болохоор 2016 онд Good American гэдэг нэртэй юм джинсний брэнд гаргасан. Найзтайгаа хамтраад үүнээс гадна хэдэн жилийн өмнө юм нэвтрүүлэг хийжсэн лээ. За энэ нэвтрүүлэг нь болохоор илүү
жинтэй хүмүүс туслаад жингийн асуулдаг тийм нэвтрүүлэг гэх юм уу. За тэгээд Ким Кардашианы хувьд болохоор маш олон бизнесүүдийг эрхэлдэг. Skims гэдэг та нар мэдэх байх. Дотор хувц болон өдөр тутандаа өмсч болох бие дэвтэйхэн хувцыг гаргадаг. Хаана юу тренд болж ийн хүмүүс юу дутагдаад байна гэдэг маш мэдрэмжтэйгээр ингээд ойлгочдаг. За жишээ нь гэх юм бол Super Bowl-д Usher дуусан шүү дээ. Яг тэр үеийг ингээд яг мэдэнгүүтээ урчлаад Usher-ыг болохоор яг тухайд Skims-ийн сурчлагаа ингээд тоглолцож байгаа хгүй. Одоо Америкт маш алдартай болж байгаа Sabrina гэдэг дуучин байдаг. Тэрийг бас рекламадаа тоглолцсон байгаа. Тэгээд Cardi B ч гэсэн Skims-ийн сурчлагаанд бас тоглолж байсан. Хөлбөмбөгчин, саксчин хүмүүс ч гэсэн рекламадаа бас тоглолцдог. За энэ нь болохоор тэр алдартнуудын тус бүрийнх нь өөрсдийнх нь fan base гэж байгаа шүү дээ. Тийм учраас тэр fan base-уудыг өөрийнхөө брэнд рүү татах үтнээс рекламадаа тоглолцдог. Дараагийн брэнд нь болохоор KKW Beauty гэдэг брэнд байсан. Гэхдээ одоо болохоор тэр үйл ажиллагаа нь жоохон идэхгүй болсон юм шиг байна. Арьс ажилчлааны брэнд рүү бас орсон. За SKKN гэдэг за skin гэж уншина. Тэгээд Age Chris Jenner-ийн хувьд болохоор хүүхдүүдийнхээ менежер хийж байгаа. Би нэг ярилцлага нэвтрүүлгийн үдсэндээ Chris хэлэхдээ за би бол баян суралцдаг. Миний хувьд болохоор би шин зүйлийг туршиж үзэх дуртай. Оролдож үзэх дуртай. За бусад хүмүүсийн амьдралаас туршлагаас бас суралцах дуртай гэж хэлсэн. Master class гэд дэлхийд алдартай онлайн төлбөртэй хичээлүүдийг үзэх их дуртай гэж аахгүй. За манай хүүхэд үлээд. За хамгийн сүүлийн буюу Кардашианы гэр бүлээс суралцж болох дөрөвдөг зүйл юу вэ гэхээр зүгээр миний бодлоор биндэ арчаатай байдал надаа маш их таалагддаг. Маш их урам зориг өгдөг. Тэгээ Кендл Дженерс бусдын дандаа ээж болсон олон хүүхэдтэй. Тэгээ олон хүүхэдтэй ирнэ би хаагаа ямар ч гоё авч явдгийн. Үнэхээр ингээ биендээ арчаатай байж чадаад байгаа юм. Instagram дээр story-г харахад дандаа бэлтгэл сургалт хийж байгаа, фитнесээр хичээлж байгаа. Хүмүүс ингээ бичлгүүдийн хараа үнэхээр бүр вау гэж би боддог байхгүй юу. За тэгтээ хүмүүс юу гэж ярьдаг гэхээр за тэгээ наа гэр бүл чинь амар баян юм чинь идэж ууж байгаа хоол хүнс нь өөр байгаа. Тэгэл биений гоё байх нь аргагүй штэ ингээ мөнгөтэй штэ гэж хүмүүс тэгж ярьдаг. Тэгтээ та энэ хандлага бол юу гэсэн таалагддггүй а мөнгөтэй хэрнээ холливуудад маш их жингийн илүүдэлтэй эсвэл буруу замаар ороод яг дайктарс марсанд ороод ингээл дампуураад явж байгаа хүмүүс зөндөл байгаа штэ наад шиг ингээл мисс асал хийлгэсэн янз бүрийн шахуулцсан янз бүрийн тарай марай хийлгэсэн инэ тэрэ гэж ярьдаг. Тэгтээ таа нар бодлоо тэр биеийг бас ингээд дурлахад тэр бас өөрийн гэсэн хөдөлмөр бас гаргаж байгаа байхгүй. Instagram-ы танаа сториг харах юм бол дандаа л ингээд фитнес хийж байгаа, кардио хийж байгаа, бэлтгэл сургалт хийж байгаа бичлгүүдийг харахаар хүн өөрөө ирэхгүй. Вау, итэр нэр ямар хөдөлмөрч гэр бүл юм. За тэгээ хүмүүсийн бас буруу хандлага байдаг л да. Ялангуяа Kendall Kylie хоёрыг болох теэр баян гэр бүл дөссөн бүх ингээд болцоон байсан. Тэгэхэр ч ингээд ийм амжилттай төрөх нь арахгүй гэж ярьдаг. Энэ бол тэгээ үнний хувьтай. Гэхдээ хичээхгүй хүмүүс бас байна ш. Тэр өөрт нь олгогдсон боломжоо 100% бүрнээс ч илүү бүр ашиглаж чадж дээ. Бичлэгээ дүнэлт болгож хэлэхэд бол сошиал дээр Instagram дээр маш гоё амжилттай гялалзч явж байгаа энэ хүмүүсийг хараад бид өөртөө харьцуулаад өө би ийм чадахгүй юм байна гэж сэтгэлээр унах ерөөсө шаардлагагүй. Харин энэ бичлэгийн ерөөсө гол санаа нь юу гэхээр бид нар сайн талыг нь хараад харин ч тэр зүйлээс ихэнх хувийн өөртөө жоо шингээж аваад урам зориг аваад тэгээд та нарт өнөөдрийн бичлэг манаас таалагдсан баг. За манай 3 сартаа охин маань уйлаад байна. Тэгээд бичлэгээ дуусгая. Энэ гэр бүлийг бас та нар бас юу гэж боддог? Миний хараагүй өөр бас ямар өнцгөөс та нар бас олж хардаг? Ямар сэтгэлдтэй байдгаа бас энэ комментс гээд бичиж үлдээгээрээ. За тэгээд хоорондоо бүгдээрээ бас гоё ярилцаа дүгнээд нэг нэгнээсээ бас суралццгаая. Тэг ингээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.